Эй, за сайн байцгаана уу? За өнөөдөр засаг хөлийн event hall дээр ирсэн байж гэн. Тэгээд өнөөдөр энэ талаар үйл ажиллагаа явуух гэж байна гэхэлээр бид нар за Неми гээд Монголын банкнуудын холбоо за Concepts гээд байгууллага хамтраад маркетингийн одоо агент компани хамтраад за тэгээд Монголын залуучууд залуу гэр бүл зориулсан дижитал одоо гарц гэж нөлөн болж исэн юм ихтгэлийг зохион боглох гэж байгаа. Тэрэн дээр би ихтгэгчдийн коуч хийж гин мөн бас өөрөө бас ихтгэл тавихаар нэг зочин ихтгэгч болж байгаа. За тэрний бэлтгэл дээр ирсэн байна. За ер нь бол өнгөрсөн удаад бол бид нар юуны талаар ирсэн бэ гэхэлэр та бүхэн санаж байгаа бох. Бидний сэдв юу исэн гэхэлэр за тэгэд өөртөө үеж яаж хадгалах вэ гэдэг сэдвийн тухай бид нар яриад дууссан байгаа. За тэрэн дээр бол өнгөрсөн удаагийн авсан бол сэд агуулга ярьсан зүйл маань бол маш энгийн зүйл шүү дээ. Өөр байна. За тэгээд авлага байна. Тэгээд хадгаламж байна гэсэн ийм гурван хэсэг зүйлийг ярьсан. За энэ дэр харагдчихна байж гэнэ. Ингээд танарт харуулна. Тэгээд өөр авлага хадгаламж гэдээ ярьж ирсэн. За тэгвэл өнөөдөр юуны талаар ярих гэдэг юм хэлэхээр тэгвэл тэгэд яаж зээл үү чиш өрийг яг нь бид нар яг юу гэж үзэх хэвээр юм бэ те өртөө бийж хадгалах хэвээр энэ хоёр зэрэгцээ систем гэдэг тухай ярьсан шүү дээ. Тэгэхээр өр байгаа мөртлөө яаж хадгалах хэвээр юм бэ те. Миний кейс ямар кейс вэ гэхээр надад бол өр байсан нөгөө өр бол байсан. Би чи нөгөө 1.8 сая төгрөний сард төлөх дүнгийн өртөө энэний цаам нь болохоор надад хасах 25 сая төгрөний юм өр байсан юм байна. Тэгэд хасах 25 сая төгрөний өрнөөсөө одоо гараад хажуугар нь яаж хадгалах вэ гэдэг зүйлийг ерөнхийдөө ярьсан шүү дээ. Ярих гээд байгаа энэ удаад. Тэгвэл хэрвээ та цалинтай ажил хийдэг бол энэний цаана одоо жишээлбэл өрийг бол тусдаа менеж хийх хэрэгтэй юм байна. Эхлээд бол хүн өөрийнхөө олж байгаа орлогыг таних ёстой. Орлогынхоо хэмжээгээр бид нар сэтгэх нь бидэрт бол их буруу алхам байдаг. Ингээд хэлэх юм бол та өнөөдөр бол 700 сая төгрөний одоо цалинтай гэх юм уу тий. Цалинтай байх юм бол за ойролцоогоор бол та 400 сая төгрөний цалин авдгаа гэж өөртөө итгүүл хэрэгтэй байгаа. Тэгэхээр энэ 400 сая төгрөний цалин авдаг болоод ингэж итгэчих юм бол одоо итгэчих юм бол энэ цаана ямар зүйл үүсэх юм гэхэлэр 700 сая төгрөнийхөө 300 саяыг угаасаа орж ирэх үү гэж тооцоол дүрэн бүссэн. Ингээд 400 сая төгрөний цалин авдаг энэнгээрээ яаж хөргөх вэ гэдэг ийм систем рүү орж эхлэх хэрэгтэй. За энэ бол ихний алхам болно гэсэн үг. 400 сая төгрөөр хэрхэн амжирах вэ? За түүний дараагаар 700 сая төгрөний цалин авдаг бол 300 сая төгрөгөө та байхгүй бод буюу орж ирээгүй тооцоод 400 саяын цалин үнэхээр авдгиймэ гэдэг өөртөө итгүүлэх хэрэгтэй. Гэтэ танд бол сар төлдөг дүн өөр бол байгаа. За тэрийг бол дараагийн хэлцэнд ярилцсна гэсэн үг. За энэ дэр ямар алхам хийх хэрэгтэй юм гэхэлээр инженер бол одоо за би чийлүүл бол ямар ямар өртөө байсан гэдэг яг одоо тоочны зэгсай хаан банкнд миний өр сард бол 840 мянган төгрөг. За үүнээс би болохоор 600 мянган төлдөг байсан. 600 к яг миний төлдөг. Манай ихч гэр бүлийн зээл авчихсан. За дараа нь болохоор хасад болохоор сард 200 мянган төгрөний төлбөртэй байсан. Компьютер бол амбарт нь тавьсан байсан. За дахиад үржилүүлдэг нь ломбардд болохоор аппарата тавьсан байсан. За миний жарди гэдэг аппарат байсан. За Canon жарди аппарата болохоор сард биш. 2-7 хоногт бахад 200 мянгаыг өгдөг гэсэн. Гэтэ энэ бол үнцэг хүүгээсний юусыг явдаггүй. За тэгээд машина ломбардд тавьсан. За тэгээд машин нь болохоор сард 200 мянган төгрөг. За энэ бас хүүгээсний явдаггүй. За тэгээд нэмдгэн бусад хүмүүсийн жижиг өрнөд их байсан. За тэр болохоор одоо юу гэдэг ихчтэй ч гэдэг юм уу, найз тач гэдэг юм уу, тэ танд хүмүүстэй ч гэдэг юм. За энэ өрийг тооцоод үзэх юм бол нэг за 4 сая ч юм уу да бараг дөхөх баха. Ийм үндсэн өрнөдтэй байсан. Тэгэд энэ өрнүүдийн чигсалтууд ингээд надад бол байсан л та. Сар заавал төлөх ёстой дүн нь болохоор банкны мөнгнүүд буюу ингээд бараг ойролцоор сая төгрөг. За энэс гадна дахиад сарын төгсгөлд юу яригддаг гэсэн хэлтэр би байрны түрээсээр байранд амьдардаг. За тэрэнд маань болохоор 500 мянган төгрөний төлбөр ордог Univision-ийн мөнгө гээд 30 мянган төгрөг гээд эхэлж байгаа юм байна. Тэгэхээр би энэ болгон дээр ингээ менежмент хийсэн л тээ. Зөвхөн өрийг
стресс болгохгүйгээр тий менеж хийж болно. Ямар арга юм бэ гэхэл тэр. За яалч бол энэ банкны үрийг бол би төлөх хэрэгтэй байна. А энэ аппаратаа бол би шууд дарсан тий. За энэ аппаратыг хүн авч чадахгүй юм. Би 2 жил аппарат одоо хэрэглээ түүнийг төллөө шүү дээ. Тэгвэл энэ аппаратыг өрсөө одоо тий үлдээ. Би тэр ломбард нь ч гэсэн одоо төлбөр төлж исэн. Гэтэ одоо надад аппаратаа зараа та нар үндсэн төлбөрөөр гаргаж аваа гэдэг ийм хөлбөр лөө бид нар орсон гэсэн. Хоёрдугаар тоглоро зарим нэг өрөө төр паузлсан. Одоо би энэ өндөр хүүтэй өрнүүд дээр ажиллаж эхэлсэн. Гуравдугаарт найзныхаа өрнүүдийг болохоор бүгднтэй тохиролцсон. За бүгдээр тохиролцъё. Тэ? А найз нь ингээд нэг хуцаа, нэг хэсэг хуцаа нэг төлөх чадахгүй. Яа тэр миний санхүүд рачаал үсэт байна гэдгийг хэлж яриад. Ингээд заримыг нь номер 1 том өрнүүдээс бага зэрэг багсгаад хасаад тэгээд бүгдийг төлж дуусгахгүйгээр ингээд зарим өрнүүдээс татгалцсан гэх юм уу та. За тэгээд энэ байрны 500 мянган төгрөгийнхөө үрийг шууд түрээсээ бууруулад ингээд амдрий гэдэг шийдэл рүү явсан. За энэ ямар арга вэ гэхэлээр таньдаг айлынд очиод 300 мянган ч юм уу 250 төгрөслий. Хоёрдугаар болохоор Univision-ы шууд багсгаад Univision-ы зөвхөн 9 мянган төгрөгийнх нь одоо хэрэглээг нь аваад за тэгэд өөр интернет байгууллагаас нэг 10 мянган төгрөгөөр интернет аваад хэрэгэлчихээ. Ингээд 19 мянган төгрөгөөр би 30 мянган төгрөгийнхөө төр зардлыг хэмнэж эхэлсэн ч гэдэг юм. Энэ бол зөвхөн эхлэлтэй холбоотой өрнөт асуудал учраа. За тэгээд хас банкныхаа үрийг номер 1 төрүүлж дараад тэгээд шинээр утас авахаа болоод машинда ямар нэгэн засвар үйлчилгээ хийлэхээ болоод за тэгээд алхаж эхлэв. Тэгээд машин маань эвдэрсэн л тээ. Тэгэхээр энэ бол энэ болгон гарч байгаа бүгд бодит кейсүүд юм байна. 2 жилийн өмнө байсан 25 сая төгрөний өртөө байсан миний хувьд бол өнөөдрийн байдлаар бол ингээд өртөө ч гэсэн хадгаламжтай гэдэг систем руу жилийн дараа бол гарсан 18 онд бол тийм болсон байсан. Ингээд 6 дансны арга үүсэж эхэлсэн. Түүний дараахаар одоо дахиад дансны хуваагдууд явж эхэлж чинь. Яг өнөөдрийн байдлаар бол одоо 2 жилийн дараа гэхэд бол миний үндсэн том өрнүүд бүгд тэ шийдэгдээ дууссан байна. Одоо маш тодорхой банкны ипотекийн зээл, тэгээд бас нэг жижигхэн хувь хүмүүсийн зээлүүд ингээд маш бага мөнгөд үлдсэн. Тэгээд энийг ингээд төлж дуусгах чинь. За энэ бол хадгалах одоо үндсэн аргын маань цаана явагдсан зүйл бол өрийг бол тусна менежмент хийх ёстой ажлын одоо дэвтэр гэж харах хэрэгтэй. Тэгээд үүн дээрээс номер 1-үүдийг төлж эхлэх нь зүйтэй. Тэгээд номер 1-үүд гэдэг нь болохоор хүн болгонд өөрийнхөө үрийг л авах чинь авалгаа номер 1 гэж л үзгэл авах л та. Тэгээд юу гэсэн үг гэхэл тээр өндөр хүүтэй мөнгөнүүдийг дуусгах ёстой. Тэрийг зогсоох хэрэгтэй. Хоёрдогт энийг дуусгахын тулд өөрөө өнөөдрийн хэрэгжилж байгаа таних хэрэгтэй. Саяхан нэг над руу залуу ярьсан. Би ингээд цалингийн зээлтэй, мөн бас ипотекийн зээлтэй. Гэтэл ипотекийн зээл маань өнөөдөр ямар асуудалд орчиход байна гэхээр би сая 200 цалин авдаг. За түүнээсээ 980 мянган төгрөгийн зээл өгөөд 200 идэл гардаад уурхаад ажилтгий залуу байсан л та. Тэгэхээр энэ энэний цаана яг юу явагдаад байгаа юм бэ гэхээр чи тэгээ 500 идэг нь өгдөг юм байна. Үлдсэн мөнгөний нэсэс чим цалингийн зээл юу тэг цалингийн зээл. Тэрнгүүрээ бол солонгос явах чад чатаагүй. Тэгэд машин авсан гэсэн. Би энэ залуу зөвлөмөр байна. Хамгийн хайртай зүйлээсээ татгалзаж чаддаг байх хэрэгтэй. Тэгжиж чи асуудаласаа гарах боломжтой. Тэгэхээр машин бол чамд номер 1 хэрэгцээтэй зүйл биш гэдгийг машингүй усны талаар дараал ойлгоно гэдэг зүйлийг зөвлөмөр байгаа. Тэгэхээр бүх юмыг сайхан байлгаад, бүх юмыг боломжтой байлгаад, бүх юмыг одоо асуудалгүй байлгаж байгаа сайхан юм өөрчлөлт хийх боломжууд бол хүний амьдралд бол ховор буюу боломжгүй шүү гэдгийг хэлсэн юм аа. Нэг шин гарц хааж өөрийгөө зовоохын оронд та өөрийнхөө нөхцөл байдлыг түр хугацаанд бууруулад, буюу хэрэглээгээ танаад, хайртай зүйлүүдээс түр татгалзаад, жоохон тааламжгүй орчин, орон зайг сонгож, хэсэг хугацаанд амьдраад, санхугахаа энэ асуудалтай байдлыг хөнгөлж эхлэх гэдэг зүйлийг зөвлөё. За ингээд энэ өнөөдрийн хичээл дээр энэ зайсан хил дээр дараагийн лекц маань энэ хагасаа өдөр болох гэж байна. Тэгээд хагасаа өдөр банкнуудаас 10 хүн ирнэ. Банкны одоо эдийн засгийн захирлууд ирнэ. Тэгээд тээр хүмүүстэй хамтдаа бас лекц зохион байгуулна. Нэр энэ лекц бол үнгүй явагдах юм байна лээ. Шуу 11 цагаас эхлэн та бүхэн хурч ирээ зайсан хил дээр одоо ингэ бэлтгэж байгаа зааланд тий хурч ирээ тэтгэл сонирхолтой одоо дижитал гарч санхүүгийн талын зөвлөгөөнүүдийг бас олж сонсхийг уриалж байна. За баяртай.